хүчтэй хүргэе. Өнөөдөр улсын хурлын Монгол Ардын намын бүлэг газрын тухай багц хуулийн төслийг хэлэлцэх хэсгийг дэмжлээ. Газрын тухай ерөнхий хуулиас гадна иргэд газар өмчлүүлэх тухай газрын төлбөрийн тухай зэрэг хуулийн төслүүдийг хамтдан хэлэлцэх юм аа. Монгол улс өнгөрсөн 20 жилийн хугацаанд нийт газар нутгийнхаа 104%-ийг өмчлүүлсэн байна. Өнгөрсөн хугацаанд газрын тухай хуультай байсан ч хуульгүй мэт явж ирсэн энэ байдлыг газрын тухай хуулийн шинтгэлээр зохицуулж өгнө гэж бүлэг энэ хуулийн төслийг дэмжсэн байна. Газрын тухай ерөнхий хуулиас гадна иргэнд газар өмчлүүлэх тухай, газрын төлбөрийн тухай, газрын кадастрын тухай, нийгмийн зайлшгүй хэрэгцээд үндэслэх газар чөлөөлөх тухай зэрэг хуулийн төслүүдийг хамтдхан хэлэлцэх юм байна. Өөрөөр хэлбэл энэ Монгол улсын бүх хүнд хамаатай ийм суурь эргэцүүлэн шинтгэл явагдах ч байна гэсэн. Өнгөрсөн хугацааны нөхцөл байдлыг дүгнж үзэх юм бол бид эдгээр газрын хуультай мэт боловч нөгөө талаараа хуульгүй мэт аягласан ийм үр дагавартай бий болсон байна. Үүний сонгодог жишээг олон жишээгээр дуудаж болно. Ялангуяа тусгай хамгаалалттай газар дээр отог одоо байрлах гэдэг эрхээр дамжуулаад хэдэн их найд хэдэн зуун мянган иргэдийн орон сууцуд өнөөдөр ямар ч улсын эрхийн бүртгэлгүйгээр харилцаа бий болсон байна. Дөрвөн хэмжээний газар олголтыг хотын хэмжээнд хийдэг болж байгаа юм байна. За газар олголтыг цахимаар шийднэ гэж салбарын сайд мэдээллээ. Нийслэлд газар олголтын давхардал бий болоод байгаа. Шинчлэн боловсруулж байгаа хуульд газрын маргаан шийдэх зөвлөл бий болно. Орон сууцнд амьдарч байгаа хүний газрыг хүртэл үнэлэх, гэр хорооллын дахин төлөвлөлт, ашиглалтын шаардлага хангахгүй байшин буулгахад газартай холбоотой үүсдэг асуудлыг давхар шийднэ гэлээ. Тухайлбал одоо байгаль орчны яам тусгай хамгаалалттай газар Орох төлөвлөгөөний газарт олголт хийж байгаа бол тэр хүн бүтэн жилийн өмнөөс төлөвлөж Монгол улсын газар зохион байгуулалтанд оруулдаг бол ингээд ирэхэд эдгээр төлөвлөлт байхгүй, зориг байхгүй тухайн юм байдлаар хийдэг байсныг бодлогоор бид нар цэгцэлж ирнэ. Энэ төлөвлөгөө нь уул уурхай бэлчээр, отрын дундын бэлчээр байна уу, тусгай хамгаалалтанд одоо газар олголтууд байна уу бүгдийг зэрэгслээд ирэхээр нэгдүгээр бодлоготой болно, хоёрдугаар цэгцэрж ирнэ гэж ойлгож байна. За энэ бол өмнө нь шийдэгдгүү тус тустай явдаг байсан давхарлууд хийгддэг байсан. За хоёрдугаар энд одоо бас амиг нийслэлүүд ялангуяа Улаанбаатар хотод гарч ирж байгаа. Дүүргийн хэмжээнд бол газар олголтыг бол нэгцэн хотын хэмжээнд хийдэг болж байгаа. Дүүрэн бүр газар зохион байгуулалтын төлөвлөгөөгөө боловсруулад хотод өгөөд за нийслэлээс одоо газар олголтын асуулыг шийдэхдээ цахимаар шийдсэн. Хамгийн гол нь цахимаар. Мөн газрын тухай хуулийг 2002 онд баталснаас хойш нийт 32 удаа нэмэлт өөрчлөлтийг оруулсан. Хуулийн талаар хууль зүйн яамнаас хийсэн судалгаагаар давхардал хийдэл үүссэн учраас газрын тухай хуулийг өөрчлөх шаардлага үүссэн гэж үзжээ. Энэ хуулийн төслөөр газар олголт тус тустай явж ирснийг Монгол Улсын нэгдсэн төлөвлөгөөний дагуу зэгцлэх байдал руу орж байгаам. Ингэснээр төлөвлөлтгүй зориггүй газар олгодог байдал шийдэгдэх юм байна.